Магдгүй нэг өдөр би чамаа гадуур явахыг чи хараад чи ямар тэнэг хутсан юм бэ гэвэл чанд ямар санагдах вэ? Мэдээж намайг эхлээд үзэн ядах байх. Ямар бүдүүлэг юм бэ? Ямар хүмүүжлэгөө юм бэ? Гих мэд бодол төрнө. Гэхдээ ихсэн хугацааны дараа өөрийг үзэн ядна. Би нээрээ л тэнэг хутсдаг юм байх та. Хилдгүүл байсан болохоос биш иргэн дөрний хүмүүс амтдраа тэгж боддог байсан юм биш үү? Гих мэдэр. Гэхдээ энэ үг бол таны хэлж байгаа юм бол биш. Энэ бол ийм үг хэлсэн тухайн хүний хэлж байгаа юм. Хэрвээ хийнийг таны талаар ямар нэг юм хэлвэл тэр үгс бол та биш. Харин тэр үгс бол нөгөөний тусгал юм. Чи үнэхээр тэнэг юм аа. Чи ямар сонио амартай юм бэ? Чи яасан сонио ааштай юм бэ? Хэрвээ хүний хэлсэн үгсийг шууд өөр дээрээ тусгаж аваад үнийгээ зөвшөөрөх юм бол энэ таны биед хорволж ороод бүхэл сэтгэл санааг чинь хордуулна. Өнөөдөр би don't take it personally буюу бити өөр дээр хүлээж аваа гэдэг сэдвэр ярих болно. Олон юм ярих хэрэггүй бах. Шууд үргэлжлүүлээд явъя. Тэгэхээр бид нар бүхэл зүйлс өөрийн хариуцлагаас үүддэг гэж хүмүүжж ирсэн. Чамд болсон бүх зүйлс бол чиний хариуцлага. Чи өөртөх болсон бүхэл зүйлийг өөр дээрээ тусгаж аваад бодох ёстой гэж. Тарих толгой. Оюун бодол үргэлж би гэсээр хагаад би төвтэй болсон. Гэхдээ хэрв хийнийг таны талаар юм хэлэл энэ бол та биш. Энэ бол тэд юм. Хүн болго өөрийн ертөнцийн дотор өөрийн оюун бодол дотор амьдрдаг. Энэ бол таны амьдрын ертөнциос шал өөрнийг ертөнц. Хэрв энэ ертөнцийг өөр дээрээ тусаж авбал нөгөө хүн миний ертөнцийг мэддэг юм биш үү гэж хүн далд хумсартай итгэчихдэг. Тэгэд өөрийн ертөнцийг өөрөө хаалт хийчихдэг. Гэхдээ дахин давтаж хэлэхэд хэрв хийнийг таны талаар ямар нэг юм хэлвэл тэр үгс бол та биш. Харин тэр үгс бол нөгөө хүний тусгал юм. Сайн нэрхтэй хүн гэдэг үргэлж бусдад сайн сайхны хүсгээс гадна хамгийн гол нь бусны сайн талыг төрүүлж хардаг. Жижигхэн үйлсээс тухайн хүн энэ үртэл хичнээн хичээж ирснийг хэдэн удаа шантарч сөхөрч энэ олны давж ирсний мэдэрдэг. Хин чинийч ямар амьдрал туулж ирснийг мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор бусдыг өнгөцгөн дүгнэж бусдад сөрөг энерги өгөхөөс хилдэггүй. Угаасаа бодогдохчгүй. Харин муу нэрхтэй хүн гэдэг юун төрөнд бусны сул талыг эхлээд хардаг. Угтаа хиндэж сул тал байдаггүй гэж би л хувьдаа боддог. Хүн болго өөрөө ингэсэн онцлогтой болохоос биш, хин нь илүү, хин нь дутуу гэж байдаггүй. Энэ бол зүгээр л нийгэм тогтсон хий басаа ойлголт. Хэрв хүн болго адилхан байвал амьдрал хичнээн өөртөртэй байгаа байсан бол бүгдээрээ л би биенээс өөр. Тийм болохоор давуу талч гэж байхгүй бол сул талч гэж байхгүй. Зүгээр л хоорондоо ялгаатай хүмүүс. Иймээс хин нэгний танд ямар нэгэн зүйл хэлэл энэ бол тухайн хүн өөрийн ертөнцийн өөрийн итгэл үнэмшил дадал заншил, зан чанараараа гадны мэдээллийг өөрийнхөөрөө боловсруулад гадагшлуулж байгаа зүйл буюу хүний үг гэдэг бол тухайн хүний тусгал болохоос ш, та өөрөө биш. Тэр намайг тэгж хэлсэн, энэ намайг ингэж хэлсэн гэд өөр дээрээ тусгаал байх юм бол бусдын ертөнцид дотор байгаа хогийг өөрийн хог болгож байгаас ялгаагүй зүйл. Энэ болгоны тоохгүй байж чадах юм бол та бүхдээ маш ирвэл халдшгүй хүчтэй сэтгэл зүйтэй байж чадна. Тэгсэн чсэн хийний хийсэн үгнээс болоод гол агарлаа гомдод байвал яах ёстой вэ? Гомдод нэг сэтгэл хөдлөлийг өөр хинч биш. Та өөрөө өөрийнхөө сэтгэхүдээ үүсэж байгаа л явдал юм. Хүн болгон дотоод дууалаа гэж байдаг. Энэ дуу хоолой нь хаанаас ч юм мэд. Олон хэмжээст ертөнцөөс орж ирээд бидний сэтгэл зүг боснуулдаг. Оюун бодлоо маш сайн сонсож чадах юм бол маш олон өөр үзэл санаа, харах үнцэг, өөх мэдрэмжтэй дуу хоолойнууд нэгэн зэрэг иргэлдэг. Гэхдээ энэ дуу хоолойг хүн өөрөө сонгож байгаа. Хин нэг нь таны толгоон дээр бууд тулглаа гэд айд сэт мэдрэмжийг бууд тулгсан хүн биш. Та өөрөө л өөрийн дотроо бий болгож байгаа хэрэг. Бид гадны ертөнцид болж байгаа бүхэл зүйлийг хянаж удирдах болж чадахгүй. Хинч намайг бити үзэн ядаасаа гэж бодсон ч энэ бол боломжгүй зүйл. Гэхдээ өөрийн дотор үүсч байгаа сэтгэл хөдлөлөө хүн өөрөө процесс буюу боловсруулж чадна. Иймээс танд болсон үйл явдалд, хэлсэн үг үйлдэлд ямар сэтгэл хөдлөл гарах вэ гэсэн сонголт үргэлж нээлттэй байдаг. За уучлаарай, түр рекламны пасс авчээ. Энэ удаагийн дугаарыг Unitel Group-ийн тусламжтайгаар та бүхэнд хүргэж байна. Хэрвээ танд Unitel-ийн үйлчлэгийг авахд ямар нэгэн заавар эсвэл асуулт гарч ирсэн бол та Helps-ийг Unitel-ийн email сайтар дамжуулаад үүний хариултаа авах боломжтой байгаа шүү. Дотор нь Unitel-ийн үйлчлэгтэй холбоотой бүхий л мэдээлэл байгаа ч нэг бүрчлэн мангар олон товч дараад хариултаа авдаг тийм хуучны сайт бол биш байгаа. Та өөрийн хайх гэсэн зүйлийнхаа төлхөр рүүгээ бичгэд хариулт нь шууд гараад ирдэг байгаа шүү. Хамтарч ажилласан Unitel-д баярлалаа. Үргэлжлүүлье. Номон дээр хэдийн ингэж бичсэн байгаа ч хүн л эмч хүний хийсэн үгт гомдож шаналж сэтгэлээр унжил таарна.
Бид нар бүгдээрээ л анхны удаа амьдарч байгаа хүмүүс. Хүний дэлхийд ганцаараа амьдртгүй юм чинь хүний амьдрал байнга тохиох асуудал. Миний бодлоор бол хүн харин ч хүндээ гомддог болохоор хүнлэг юм шиг санагддаг. Зохиогчин төвшүүлж байгаа санаавал үнэхээр зөв, мархыг аргагүй. Би өөрөө ч гэсэн юм байхыг хичээдэг. Гэхдээ эцсийн эцэст анхны л удаа амьдарч байна. Робот биш сэтгэл хөдлөлийн хүн юм байна. Тийм болохоор үрэлж өөр дээрээ тусахгүй байх гэдэг бол бараг боломжгүй шахуу зүйл. Тэгсэн чсэн хүн өөрийн сэтгэл зүйтэйгээ хэрхэн зөв харьцах вэ гэдгийг заавал мэддэг байх хэрэгтэй гэж боддог. Энэ санааг аа хийх уусан бүтэхгүй юм байна гэж бодоод мартах юм бол энэ зөв тохиоход бүр илүү гүнзгий сэтгэлээр өвдөн. Харин энэ үед бусдын үг бол бусдын ертөнцийн, бусдын үнэн төрхийн тусгал хэдийг ойлгохдаг бол бүр мөсөн биш юм аа гэхэд багчсан тайтгарч сэтгэл санааны хувьд хөнгөн байж болох уу гэж итгэж байна. Хэрвээ хийнийг тань худлаа ярил. Үүний төлөө та гомдох хэрэггүй. Учир нь тэр хүн худлаа ярьсанаар өөрийгөө л хамгаалж байгаа юм. Өөрийн жинхэнэ дүр төрхөө, өөрийгөө төвс биш гэдгийг нь та мэдчихвээ дээгэд айж байгаа хэрэг юм. Үүний нэг адил та ч бас өөрөө үнэн байснаар энэ айцаас ангижрах боломжтой. Хин нэгэнд өөрийн үнэнээ хэлнэ гэдэг бол өвдөл тагах зөрөг шаард зүйлдэл. Магдгүй таны үнэн хин нэгэнд таалагдахгүй байж болно. Гэхдээ төр хугацааны өвдөлт гэдэг бол үрд жинхэнэ өөрийгөө нуух урт хугацааны өвдөлтөөс хамаагүй амар байх учиртай. Худлаа ирсээр нөгөө нэ хамгаалж байгаа юм шиг байвч заримдаа яг үндэ өөрөө өөрийгөө л хамгаалж байдаг. Нөгөө нэ жаргалтай байх гээд худлаа ирвч үнэн байх юм бол нөгөө нэ гондоогод нөгөө хүн нь өөрт дургүй болчихвой гэдгээс айдаг. Гэтэл хинч худал хуурмаг дотор амьдрахыг мэдээж хүсэхгүй. Тэр нь хичнээн их өвдөлт агуулх нь хамаагүй. Иймээс таны хийх худал үгс гэдэг бол хин нэгний төлөө биш. Энэ бас таны жинхэнэ дүр төрхийн тусгал юм шүү. Хэрв хинийг танд үнэн шайраар эсэл хүндлэлээр харьцахгүй байвал энэ бол бурхны бэлэг. Тэр бэлгийн тухайн хүнийг таны амьдралаас гаргах учиртай. Хэрв энэ бэлгийн мэдлэггүй өрөх юм бол олон жилийн турш үүнээсээ болж зовж шалах болно. Чухал хүнээ өөрийн амьдралаас гарах гэдэг шийдвэр хийдэг өвдөг ч гэсэн хизээний өдөр идгэрчл таардаг. Үүний нэг адил та өөрөө бусдад ямар байна? Тэр бол таны дотоод ертөнцийн тусгал. Та ертөнцийг яаж хардаг? Таны үг үйлдэл бол үүний илрэл гэдгийг санаарай. За энэ ном бол Дон Мигель Руис гэдэг хүний бичсэн Four Agreements гэдэг ном байгаа. Манай ном 20 жилийн турш New York Times-ийн бестселлер ном байсаар ирсэн. Өнөөдөр уг номын 2 дугаар бүлэг болох Don't Take It Personally гэдэг хэсгийг ярьлаа. Манай ном бол дотроо 4 бүлэг. Тус бүртээ Agreement буюу Монгол дээр бол хилцэл гэж орчуулагдсан юм байлээ. Бисэн бол хамлалт гэж орчуулах байсан байх. Өөрийн амьдралдаа 4 зүйлийг хамлалч, үүндээ үнэнч амьдрснаар сэтгэл зүйн хувьд илүү сайхан тайван амьдрах болно гэсэн агуулгатай ном. Хэрвээ та номоо авахыг хүсэж байвал Booklet зэрэг мэнийг сонгоорой. Хотдроо хөрвөлнө үгүй. Хөдөө орондодогч бас илэх боломжтой байгаа шүү. Ном нь өөрөө айгүй цөөхөн утастай ном болохоор уншихад амар байх гэж бодож байна. Энэ үрдэл хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.